энийг бол элбэг дээр жоосч болсон юм шиг тэгдэг байсан шүү дээ. Санаж байгаа шүү дээ. Энэ хоёр чинь түрээсгүй оршин маршин. Парламентын гишүүн болсон одоо 1 жилийн мэдрэмж ямар байна? Тэрний буруу чинь төрөл байхгүй миний бодлоор. Төр яах гэж тийм бантан хийсэн. МСС төр удирдах гэж байна уу? Та МСС-ээс санхүүжд үү? Одоо нөгөө айхтар баян тансаг хүмүүс шиг бүү хэл дундаж игнэнд ч очиж амьдрахгүй. За шинэ номын дарга бүлгийн даргын ажлаа хүлээл гэж өгөө дараагийн бүлгийн даргын сунгаа яригдж байна л да. Танд бүлгийн дарга болох амбиц байгаа юу? Харамсалтай нөгөө жидүүгийнхэн мөнгийг нь улс төрчид нь бас туучнаа тэр бом орон тий. Ямар нэг ивент тэтгэвч байхгүй. Хүлээвтэн 5 жил одоо энэ засгийг толгойлохдоо хамгийн хийсэн ганц сайн юм гэж хэлэх юм аашаа. Одоо за тэр нь чи Нам дотор ч тантай өрсөлдөгчд байгаа болоод таныг хэвлэлээр захиалаад байгаа юм уу? Хиний ямар гэх юм те ямар хідэн дээд сургууль төгссөн эсвэл хідэн хилтэй гэвэл одоо те би мё самрагдал явчих байгаа л та тоглоом шоглоомоор хэлэхэд Стратеги ярилцлагын ээлж дугаарыг хүлээн авч үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За энэ удаагийн дугаарт маань Улсын хурлын гишүүн, Арчилсан намын улс төрийн харьяалалаараа Арчилсан намын гишүүн Баярмаа гэж эмэгтэй урагдан ажиллаж байна. Урилгын маань хүлээж авсанд баярлалаа. За урьсанд бас баярлалаа. 126 гэдэг ийм өргөтгсөн бүрэлдэхүүнтэй том парламентын нэг эдис болоод сууж байна. Тэгэхээр парламентын гишүүн болсон одоо 1 жилийн мэдрэмж ямар байна? Парламент доторх уур амьсгал, за хоорондын лобби, тохиролцоон гэдэг зүйл таны хувь хүний мөн чанартай зөрчилдөж гэнэ үү, эсбөгөөс нийцэж гэнэ үү гэдгээс ярилцлага хийх. За тий ярилцлага яг энэ эхлэхийн өмнө би бас нэг зүйлийг зориуд хэлье гэж бодлоо. Энэ 126 гишүүнтэй парламент би болсон нь бол Монгол улсад айгүй сайн болсон гэж би бодож байгаа. Тэгэхээр энийг бас үндсэн хуулинд өөрчлөлт оруулж баггүй хувь нэмэр оруулсан бас өмнөх засгийн газрын гишүүд, засгийн газрын танхим, ерөнхий сайд асан оюун эрдэнэд бас талархсан зүйтэй гэж би бас дотор боддгийн. Одоо өнөөдрийн хүртэл ерөөсөө энэ асуудлыг ярих ч ухаангүй өөр асуудал сэдвээр ярьсаар байгаа л таарлаа. Тэгэхээр энэ бол бас том дэвшил болсон. Тэр энд бол бас баггүй үнэтэй хувь нэмрийг бол би өмнөх засгийн газрын тэргүүн оруулсан гэж бодож байгаа. Бүхэл бүтэн 5 жил одоо энэ засгийг толгойлохдоо хамгийн хийсэн ганц сайн юм гэж хэлэх юм аашаа. Одоо за тэр чи тэгтээ энийг бол зориуд цохон тэмдэглэе. Тэг яг хуу эхнээсээ тодорхой хэмжээнд үр дүн бол гарч байгаа гэж бодож байгаа. Жагсаалтын гишүүд гээд арга байхгүй 48 гишүү орж ирсэн. Тэгэхээр тэр 48 гишүүдийн өнөөдрийн баримталж байгаа байр суурь, үзэл бодол бол бас ард иргэдэд ч гэсэн тодорхой хэмжээнд энэ бол зөв болж байгаа гэдгийг мэдрэгүүлж байгаа гэж би бол хувьдаа бодож байна. Тэгээ харьцангуй яг хэдий бид нар одоо намаас орсон ч гэсэн тий бас энэ асуудлыг чадлынхаа хэрээр нөгөө тойргоос ангидаа тойрогт ингэж уягдаж бодохгүй хичээж байгаа. Улсын төсвүүдэр ч гэсэн байнгын тийм байр суурьтай хандаж ирсэн. Тэгэхээр яг тойргийнх чагсаалтах гэдэг нэг юм хоёр хэсэг юм шиг нэг хэсэгтэй эхлэх үедээ нэг тийм мэдрэмжүүд бол төрж исэн. Чагсаалтынхан одоо тойргийн зовлон мэдхгүй ч гэдэм үү те одоо түрүү өөрөө бас асуулаа штэ дотор уур амьсгал тохиролоо би юу гэдэг ингээд асуусантай ч уйлдуулаад ярихад бол их үедээ нэг жаахан тийм байсан. Тэгээ одоо яг одоогийн ойрын үед бол харьцангуй тэр ялгаа бараг гарсан юм биш үү нөгөө цэргээртэй нөгөө хаал цэрэг энэ төргээ тэгдэг шиг шахам тэгээд нэг журамдаа ороод тэгээ олон удаа сонгогдсон гişүүд ч гэсэн бас жоохон олон удаа сонгогдсон гэдгээрээ те нэг тиймэрхүү айс бол байсан шүү их үедээ. Тэгэнгүүт бас шинэ сонгогдсон гişүүд ч гэсэн бас бид нар нэг шиндээ таах чинь биш гэдгээ харуулсан болов яасан бол харьцангуй тэр мэдрэмж бол байхгүй болсон юм шүү. Яг өнөөгийн энэ цаг үед. За тэгээ лобби гэдэг юм бол яг лобби гэдэг чинь өөрөө зөв юмны төлөөх лобби бол ердөө буруу зүйл биш. Америк бол жишээ нь бүр лоббины тухай хуультай байдаг. Гагцгүй одоо буруу хуулийг зүтгүүлэх, тэ хулгайн хуулийг зүтгүүлэх, эсвэл улс орны эдийн засгийн одоо ашиг сонирхлын эсрэг, олон нийтийн амьдралыг сайжруулахын эсрэг, хүний эрхийг дордуулсан гэд тийм хуулийн тал дээр одоо дэмжлэг авах гэж лобби хийж байгаа бол тэр лобби биш. Тэр бол ерөөсөө хуультай гэж хэлж болно тий. Тийм юм нь бол одоо харьцангуй мэдгүй над дээр бол нэг тийм эрхөө юм ирдгүй штэ. Харин эсэргээрээ яг тийм эрүүл одоо хуулийн төслүүд ч гэдэм үү эрүүл тогтоолын төсөл
аливаа санаачлах гэж байгаа зүйлүүдээ бол бас танилцуулдаг би биндээ. Энэ бас их айгүй хөөрхөн эрүүл санагдсан. Тэгээд мэдээж тухайн хуулиа батлуулахын тулд аль болох олон гишүүд дэмжиж байж тэр чинь батлагдах одоо үндэслэл нь нэмэгдэнэ. Тэ яг энэ утгаараа тэрэн дээр бол энэ их хурлын гишүүд аягүй сайн хамтарч байгаа шүү байна. Тэгэл одоо хамтран санаачлагч болоод орж ийн. Жишээлбэл сая сүүлийн хуулийн дээр тамхитай холбоотой хуулийн дээр бол бараг 70-аад гишүүд гарын үсэг зурж хамтран санаачлагч болсон билээ. Энэ бол аягүй сайн үзэгдэл гэж би бодож байгаа. Ингэжээж тэр зөв хууль нь батлагдана. Тэгэхээр энийг одоо тохироо гэх юм уу, лобби гэх юм уу те зөв юмны төлөөх лобби бол болж байна. Асуудал алга. Тэр ч бас хийгдэж байна. Сайн хийгдэж байна. Буруу юмны төлөөх лобби бол надаас холуурл явд юм шиг үл. Над дээр үүдээ тийм асуудал орж ирдэггүй. Ганц нэг яг хуу бас нэг яг миний үзэл баримталтай тохирохгүй тийм хуулийн төсөл одоо жишээлбэл зээлтэй холбоотой тий зээлийн ашиглалтыг нэмэгдүүлэхийн тулд одоо ингээд тгийгээд үндсэн нөгөө төсвийн тухай хуулиа зөрчсөн нэг хуулийн төсөл орж ирсэн 5-6 гишүүн би тэгээд үгээ хэлэл гаргасан ёстой sorry дэмжих боломжгүй юм байна. Иймэрхүү байдалтай харьцангуй тийм дажгүй их хурлын болов гэж би харж байгаа. За арчилсан намыг би жоохон гоншигноо ихтэй нам гэж боддог л доо. Гоншигнуур. За хамтарч засагт орно. Эргээд гардаг. Тэр жил анхны хамтарсан засгийн газар байгуулагдахад хугацаанаас өмнө орхиод гарч исэн алтан уяг, Норвегийн алтан уяг тэгэхэд дарга нь байсан. За бид одоо тий хамтарч ажиллах боломжгүй боллоо гэдээ яг сонгуулийн өмнөхөн энэ шийдвэрийг гаргаж ирсэн санагдаж байна. За тухайн үед Монгол Ардын нам бас л материал нулимс унгаж ирсэн те ханилж яваад ханаа унаж яваад морой гэдэг үгийг бол тэр үед Монгол Ардын нам бол нэлээд PR болгож явуулж ирсэн. За өнгөрөгч удаад бас л одоо арчилсан нам хамтарсан засгийн газарт хамтарч ажиллаа, орлоо. Тэгээд хамтарч ажиллаж байхдаа бол эрх баригчдын бүхий л одоо зүйлийг үг дуугүй даган дуурайдаг, дагдаг. Гарсныхаа дараа сөрөг хүчнийг гинт ухамсарладаг. Тэгэхээр энэ гоншигноо ихтэй намд улс төрийн намд таныг хэн хөтөлж орж ирв? Хэн хөтөлж орж ирв гэвэл ч одоо бараг 20 гаруй жилийн өмнөх юмыг л ярих болж байна. Ер нь бол 90-ад онд би чинь бүр дүнгэж сургуулаа төгсөөл энэ намд элсэж исэн юм. Манай аав дагуулж аваад энэ талигаач зориг аксантай хантар уулзуулаад танилцуулаад. Тэгэхэд бол зүгээр одоо тэг ингээд элсэл орхицсан. Тэгээд дараа нь сургууль соёлоо төгсөөд ажил хөдөлмөрийн гараагаа эхэлчээд энэ тэр дараа нь 97-8 оны үеэс би чинь шинэ үе залуучуудын байгууллага буюу тухайн үеийн Монголын үндэсний ард нам муу ан гэж байсан тийм. Тэрний залуучуудын байгууллагад орж исэн. Бүр нарийн бичгийн дараагаар тэндээс л ер нь бол эхэлсэн. Тэр хөтөлж оруулсан зүйл бол баг байхгүй. Ямар нэг ивент тэтгэгч байхгүй. Ямар юмны тэр үед бол бүр өнөөдөр шиг ийм тийм худал зарим нэгэнд нь тийм ивент итгэж байхыг үүсэхгүй. Гэхдээ одоо намайг баг тийм юм шиг л ярьдаг юм бол байхгүй шүү дээ. Тэр чинь хүүхэд угаасаа арчил дуртай хайртай манай гэрүүл миний цусаар баг арчлын цус гэдэг юм уу гэмээр л нэг тийм орчинд би ч өсөж төрж явсан. Тэгээд жишээлбэл яг 90 онд хувьсгал гарахад манай аав баг дэвсэж байгаа байхгүй баярлаад угаасаа нөгөө тухайн системтэйгээ жоохон нийцдэггүй хүн байсан. Тэгээд нөгөө учраа олохгүй ингээл дандаа л хилмигдэл барайл явдаг байсан хүн чинь хувьсгал гарахаар өстэй зүгээр баярлсан хэрэг 15 гэдэг шиг л тэгжсэн байхгүй. Тэгэхээр би бол өөрөө ирэхгүй тэгээд орж исэн залуучуудын байгууллага тэнд хөдөлж ярьж оруулсан хүн байхгүй. Тэгээд тухайн үеийн залуучуудтайгаа нийлээд реформ клуб гэдэг А0 байгуулад одоо талигаач онмогийн их сайхан гэж байсан те. Миний Монголын газар шороо гэд бид нар нийлээд тухайн үеийн анхны үндэсний зөвлөлт хорооны 30 эмэгтэй гишүүний нэг болж илаа. 2001 онд байсан баха. Говь Сүмбэр аймгаас сонгогдоод тэгээ яг тэр үед чинь эмэгтэйчүүдийнх нь байгууллага аяг хүчтэй байсан. 30 үндэсний зөвлөлт хорооны эмэгтэйгээ бол ерөөсөө маш ив нэгдэлтэй нэг командаар гэх нь хайши нэг юм малгай дор чиглүүлж удирдах авч явдаг байсан. Тэр тухайн үеийн тунгалаг гээд арчилсан эмэгтэйчүүдийн холбооны анхны тэргүүн. Бидний хувьд болохоор одоо манай гэр бүлийн хүн бид нар ч анхны намд ороод танилцаа суусан манай гэр бүлийн хүн бас нэг манай найз талигаач болсон. Тэгээд талигаач онмогийн сайхан бид нар нийлээд реформ гэдэг клуб байгуулад явж ирсэн. Одоо танаас сэтгүүлч шар уянга хүртэл баг хамрагдчихсэн шиг санаж байна тийм. Тэгжил явсан ерөөсө хин нэгэн хүн хизээч миний дээр байгаагүй. Тэр үед ч байгаагүй одоо ч байхгүй. Сангийн сайд дасан баяр цогттой таныг холбоотой гэдэг мэдээлэл нэг хэсэг олон нийтийн захимж сүлжээнд их шуугсан л да. Баяр цогт гэдэг хүнтэй ер нь ямар холбоо сэжүүр байна?
баяр цогт идэх хүнтэй бол уг нь ямар ч холбоос иж. За сая би 98 онд орсон гэсэн тийм муу онд ороход баяр цогт дарга бол социал демократ нам байсан. Бүр таг танихгүй шахам тийм танихгүй юу. Тэгээд 2000 онд нам ялагдсан. Тэгээд нам ялагдах үед чинь миний санаж байгаагаар баяр цогт дарга баг гадаад руу сурах гэж явцсан тий. Тэгээд тэр үед миний идэвхтэй улс төр энд өрнжсэн байхгүй 2000-аас 2004 оны хооронд тэр үед чинь бас л намын удирдлага тий ингээд солих барих гэж залуучууд асар идэвхтэй реформ клуб гээд тэр үед бол баяр цогт дарга бүр байгаагүй. Тэгээд бодвол 2004 оны сонгуулийн өмнө ирсэн байх. Тэгээд дэвшээд гишүүн болсон байх. Ерөөсөө холбоо хэлэхээ юу ч байхгүй. Тэгж ярих юм бол тухайн үед ер нь бол 2004 оны 2 3 онд чинь Арслан нам социал демократ нам гэ 5 нам нэгдсэн штэ. Нэг их сайхан гэдэг тий тухайн үеийн намын даргатай нэг хэсэг Алтан гац гэдэг нэг хэсэг. Ингээ хоёр өөр хэсэг байсан. Тэгээ баяр цогт дарга чинь бүр тэр Алтан гацд нь явдаг байсан. Би нөгөө талд нь. Тэгтээ бид тэр ерөөсө тэр үед бараг таараагүй 2004 оны сонгуул болсон. Мань хүн бодвол гişүн болол явсан баг. Би ми чинь тэр чинь одоо тэр доогуур л явж байгаа штэ. Тэгээд тэр үед чи намайг яг би саяхан нэг харсан чинь бараг л баяр цогт ингээд ажил төрөлд оруулаад Япон явуулсан бичсэн байсныг би саяхан үзсэн. Би чинь тэгээ түүгээрээ угаасаа гадаад харилцааны мэрэгчлэлтэн хүн боловсролын яамны гадаад харилцааны хэлтсийн даргын оронтой хоосон бараг жил болсон юм бэлээ. Тэгээ цагаан сайд болсон. Тэгээ цагаан сайд надаас шалгалт авсан бүр. Орос англи хэл дээр боловсролын тогтолцоог хэрхэн сайжруулах талаар 3 хуудас эссе бичиж иргээд би тэгээд өстө дачиг л бичээ өгсөн чинь нэг нөгөө хэлэхэд манай намын нөгөө талигаа чи их сайхан юм тэр өө ямар сүртэй юм бэ гэж тэгжлээсэн л дээ тоглоом шоглоомор тэгээ би үгүй энэ чи харахгүй штэ цагаан сайд чинь бол тийм технократ маркийн хүн штэ тэгэхээр энэ намд явах нь падгүй энэ нөхөр ер нь энэ гадаад харилцааны ажлыг хийж чадах юм уу үгүй юу гэдгийг чи надаас 2 хэл дээр шалгалт авч иж оруулж исэн байхгүй юу тэгэхэд бол баяр цогт дарга мараа пад байхгүй танихгүй шахам түүгээрээ бараг хэрэгжлэх газрын дарга болоод явсан байх нэг ч уулзаагүй тэр үед тэгээ 2005 онд би чинь тэр Японы засгийн газрын JICA-гийн шугамар нэг тэтгэлэг төлөв ерөнхийдөө тэр улс төрөөс би жоохон юутсан байсан юм гомдцсан гэх юм уу те нэг юм болсон шүү дээ тэгэл бид нар энд амар ажиллаал те айгу намыг ингээд ялуулсан чинь нөгөө хэлэхэд манай нөгөө наттай холбоотой идэг элбэгдэрж тэ одоо баяр цогт одоо надтай холбоод байгаа эдгээр хүмүүс чинь Америкаас ирээд гишүүн болоод тэгээ засгийн тэргүүн болоод явцгаачихсан шүү дээ тэгж ярих юм бол тэр би ердөөсөө энэ надтай холбоотой элбэг дэж тааж холбоотой биш бараг эсэргээрээ тухайн үед бол муу байсан байх хэрэгтэй байхгүй гэхдээ бараг сайн танихгүй тэд нар чи түүгээрээ ингээл яв тэгээд би чи 2005 онд нэг тэтгэлэг төлбөрт санамсаргүйгээр шалгалт өгсөн чинь уг нь тэр чи 13 орны дунд зарлагдсан 3 хүн аавна гэсэн ийм тэтгэлэг төлбөр баг тэнцэхгүй байх гэж бодсон л да. Гэтэ за яг тэнцүүл явчих тэнцэхгүй л тэгэл энийг төрийн албал хийгээл байж байгаас гэдгсэн чи тэнцсэн. Тэгээд би 2005 онд яваад өгч байгаа юм чинь. Яамд би нэг жил гадаад харилцааны хэлтсийн дарга хийж байгаа л тэгэл явцсан. Японд ямар юмны баяр цогт намайг Япон явуулах үед тэр чинь JICA гэдэгтэй олон улсын 13 орны дунд зарлагдж байгаа хөтөлбөрт яг баяр цогт дарга намайг оруулж харагдаад жишээ. Тухайн их сургуулийнхын багш нар өөрснөө хүүхдүүдээс шалгалт авч сонгож авсан байдаг байхгүй юу гэтэл намайг баяр цогт явуулж өгсөн болгоод бичиж байгаа байхгүй юу тэгээд инээтэй тэгээд ерөөсөө байхгүй огт одоо ингээд миний улс төрд орсон түүхийн ихэнх үед бол огт байгаагүй байгааз тэгээд би чи сургуульд явж төгсөж ирээд 8-9 оны үед төгсөж ирээд буцаад улс төрд ороогүй байхгүй юу ирэхэд нөгөө нам ам чи ингээ 2 3 харцсан байсан шүү дээ тэгээд би ерөөсөө улс төрд орохгүй явж агаад тэгээд би чинь гадаад яамд бас нэг бөөн шалгалт өгж ороод тэгээд энэ их хурлын тамийн газар байжгаад тэгээд 19 онд нам руугаа буцаж орсон байхгүй юу. Одоо сүүлд буцаж камбэк хийсэн үе гэх юм бол хин хөтлж оруулаа гэдэг шиг энэ байгууллагт би 3 жил ардын намын засаглаж явах үед гадаад харилцааны зөвлөх хийж байхдаа буцаж орох мотивац төрсэн байхгүй. Үгүй энэ улс оронд чинь те ерөөс юм биш юм байна. Энэ улс төрд буцаж орохгүй бол болохгүй юм байна гэдэг ийм одоо сэтэл төрөөд тэгэл өстой сайн байна уу гэд тэр тухайн үеийн дарга Эрдэнэ дарга байсан л да би Эрдэнэ даргыг танд. Гэхдээ Эрдэнэ дарга дээр ч очиагүй. Тэгээ энэ тэр үед чинь Наранчаа гишүүн байсан шүү дээ. Ардчилсан намын. Тэгээ Наранчаа гишүүн би нөгөө энэ зөвлөхийн ажлаас гараад буцаад гадаад яамда дөнгөж очиод байжсэн чинь нараа гишүүн харин намайг зөвлөх болооч гэгээд би тэгээ угаасаа нөгөө улс төрд орно гэж шийдсэн байсан. Зөв цагаа хэдэн сард байх уу гэж бодож исэн чинь намайг зөвлөх бол гэд санал тавиад тэгээ би нараа гишүүний зөвлөх болж буцаж намдаа орсон байхгүй юу яасан юм дээр. Тэгээ буцаад очисон чинь дандаа шинэ хүмүүс болсон. Тандгаас бараг ган төмөр дарга Эрдэнэ дарга хоёр л байсан шүү. Нэг нөгөө хэлэхэд.
Дандаа шинэ залуучууд аргагүй шүү дээ. Миний 20 жилийн өмнөх улс төрийн хүмүүс юу гээл байж байгаа вдэ тий. Тэгээ би чинь нөгөө Odd Club гээ тий Open Democracy гэдэг клубыг 20 оны 100 сонгуулийн дараа танилцаал. Ерөөсө баг залуучуудаа би танилцаал. Од бүлгийг та үүсгэн байгуулсан юм биш үү? Санаачлагыг гаргаад. Би биш л дээ. Яг тэр чинь нэг 70-79 гээд групп байсан юм бэлээ. Намайг ирэхэд тэгэнгүүт чи би чинь нөгөө 19 оны намраас хавар хүртэл нараа гишүүний зөвлөх гээл ерөөсө таг ингээд нөгөө төрийн албанаасаа гарцсан. Тэгвэл нам руугаа нэг их орохгүй нөгөө гишүүний зөвлөх гэдгээрээ байжгаад тэгэнгүүт чи намын залуучууд нараа гишүүнээр чи орж гараад танилцаал. Тэгээд би 5 сарын 1-нд ажиллаа өгсөн. Нараа гишүүний зөвлөхийн ажиллаа өгөөд одоо жоохон нам руугаа идэвхтэй орё гэдэг чинь юу ч болгож ийсэн те сонгуульч болгож ийсэн. Тэгээ бараг таних хүн байхгүйгээр. Тэгээд буцаад ингээд танилцж байгаа юм чи бүгдэнтэй шинээр танилцсан шүү дээ. Тулгаттай танилцаад, амар төвшөнтөө танилцаад бүгдэнтэй сайн байна уу баярмаа гэж танилцаал. Тэгэл 20 оны 100 тэр 70-79 гэдэг залуучууд нийлээд нээлттэй арчил гэдэг бүр клуб байгуулаад би тэр 4 мөргийг бас биччихсэн юм аа. 8 сард бүр бид бүртгүүлж ирсэн шүү дээ. Ерөөсөө л энэ хідэн залуучууд дээрээ ямар ч шүхрэггүй, малгаагүй. Тэгэл төдийгөөс өдий хүртэл бид нар чинь тэнд нэг байшин түрээсэлсэн хүмүүс их мэддэм да нээлттэй арчил гээл 7 хоног болгон хилцүүлэг хийгээл ингээл явж исэн үеийн залуучууд байхгүй юу. А баярцаг дарагчийн сүулд одоо та бүхэн санаж байгаа жил хагасын өмнө ирсэн шүү дээ. Нам руу буцаж орж ирсэн. А орж ирээд бол бид нартай танилцсан л да. Ирээд клуб дээр ирээд танилцаад бүх клубүүдээр очиод угаасаа сонгуульд орсон шүү дээ. Тэгээ сонгуульд орохдоо мэдээж клубүүдтэй танилцаад ингээд өөрийнхөө юу хийх гэж байгаа, яах хийх гэж байгаа танилцуулаад л явсан. Тэгээ нэгсэндээ дахиад таарлцсан. Ер нь таарлахгүй тэр нэг 20 жилийн өмнө баг уулзаагүй шахамдаа. Тэр чинь Викторийн улс төрийн юм ерөөсөө ингэж огтлцохгүй байгаа гэсэн байхгүй. За эргэж улс төр рүү орж иржээ. Танд ямар нэгэн хамгаалах шаардлагатай үнэт зүйл байна гэж ойлгож болох уу? Та яг юуны төлөө улс төр рүү орж ирэв? За яг ямар зарчим үнэт зүйлийг хамгаалахын тулд өнөөдөр парламентод сууж байгаа? Яг зүйтэй. Ямар үнэт зүйл гэхээр би ерөөсөө бодоод мэдрээд юуг ажилласан байг вэ? Нэгдүгээр 1990 онд болсон арчилсан хувьсгал шүү дээ. Нэг системийг оронгоор нь эргүүлж өөр систем бий болгосон. Тэр чинь өөр юм гэсэн үнэт зүйлтэй байсан тийм үү? Тэр үнэт зүйлийг л хамгаалах хэрэгтэй юм билээ гэж ойлгосон. Тэр нь юу гэвэл хүний үг үзэл бодлоо чөлөөтэй буюу айлгүйгээр илэрхийлэх. Хинээс ч юунаас ч айхгүйгээр. А 90 оноос өмнө бол бүгд айдаг байсан тий. Бүр илэрхийлдэггүй байсан шүү дээ. Илэрхийллээ буруудлаа. Тэгээ бид нар чинь тэрийг хэдий цус уулсгаагүй ч гэсэн олж авсан бидний маш том үнэт зүйл байхгүй эрхчлөө. Тэр эрхчлөөг хамгаалах хэрэгтэй байна гэдэг маш том зүйл байна тий. А мэдээж дээрэс нь энэ улс орныг одоо зөв удирдахад бас өөрийн гэсэн хувь нэмэр оруулах хэрэгтэй байна. А бас нэг чухал юм гэвэл шудраг ёсыг тогтооход би хувь нэмэр оруулах хэрэгтэй байна гэж бодсон. Үнэхээр тэр шудраг ёс гэдэг чинь бидний өдөр тутмын амьдралд ингэ тааралдж шүү дээ тий. Давхар стандарт гэж бид нар ярьж байна. Монголоор бол одоо алга үзэгтэй алагчлал гэж дарга хүнднийг хандж байна, баян хүнднийг хандж байна, жирийн иргэн тэрнээс доош бол бүр асар өөрөөр хандж гин гэдэг. Гэтэл ийм байж болохгүй. Энэ тогтолцоонд асуудал нь байна. Тэр шүүх тогтолцоо шудраг ажиллах хэрэгтэй байна. Энэ нийгмийн тогтолцоонууд буюу энэ институтсууд тий одоо төрийн албаны зөвлөхөд тэндээ шудраг шалгуур тавьж шударгаар хүмүүсээ авах хэрэгтэй гэдэг. За дээрэс нь хамгийн гол ардсан намын буюу ардсан хувьсгалын нэг үзэл баримтлал үзэл санаа үнэт зүйл бол эдийн засгийн хэрэгчлэр шүү дээ. Тий энэ иргэдэд эдийн засгаа өөрснөө бий болгоход нь эрхчлөөг нь олголтоо. Бити хааж боолтоо. Бити элдв төрлийн зөвшөөрөл нь ихэлдэ. Тэ түүгээрээ юу ч хамаагүй хий. Ганцааныг нь ганцааны, дэлгүүрэнийх нь дэлгүүрээ хий. А очиод зүгээр тэр харьцангуй стандартаас доогуур орсон хэсгийг шалга зөвл тэгэл болоо. Ердөө тэрийг ингээд шалгаж зөвшөөрөл өгч хэрэг байхгүй гэж ингэж үзэж байгаа байхгүй юу. А тэгээд дээрэс нь тэднийг өсөж дэвжихт нь төр тусал бити татвар нэх. Тэгээ тэр компани орлого бараг нэг тэр бум болтол нь ингээ боожвол ч гэдэм үү те. Тэгжээж нөгөө компаниуд чи өөрснөө томорж иж энэ Монгол улсын татвар бүрдэн шүү дээ. Гэх мэтийн ингээд ийм зүйлүүд байгаа. Дээрэс нэг зүйлийг хэлэхэд үнэт зүйл гэхээр манай клуб жишээлбэл за юугаараа бид нар тэг онцлог ингэж ярьж нэг 3-4 жилийн өмнө Establishment of Democracy гэдэг DP буюу одоо суур яг одоо өөрөө чи асуудаг суур үзэл санааг бид нар тээгч явах хэрэгтэй байна. Үзэл баримтлалыг бид нар л ингэж тээж авч явж байхгүй бол нэг гэхээр манай ардс нам дотор нөгөө шал өөр үзэл баримтлалтай нөгөө анх нийтгт
ихтэй илэрхийлж исэн тэрнээсээ гажцсан 180 хэм өөрчлөгдсөн хүмүүс баггүй байна. Тэр энэ бүгдийн эсрэг бид нар ямагт үгээ хэлж тэмцэж болж игэл зөв чиглэл рүү буюу нөгөө анхны үнэт зүйл рүү эргүүлж явах хэрэгтэй өөрхтэй байна гэд. Одоо манай клубын логон дээр чинь бүр тэгж байдсан шүү дээ. Establishment of DP буюу ардчилсан намын суур бүтцийг тээгч. Ийм л одоо зорилготой л явж ил да. Нэмэрч байсан. Үзэл санаа гэдэг бол угаасаа нийгмийг хөдөлгөж идэг маш том зэвсэг байна. Үзэл санаа нь өөрөө үзэл суртал болоод ирэхээр тэр нийгмийн тогтолцоо хэрхэн яаж бүрэлдэх вэ гэдэг нь зүг чиг нь тодорхой гарч ирж идэг. Тэгэхээр ардчилсан намын суур үзэл санааг тээгч байна гэдэг бол их онцгой сонсогдож байна. Яг энэ ардчилсан намын суур үзэл санаан дотор Монгол гэдэг нэгэн цагт гүрэн байсан. Одоо бид хэдий дорой бураа харагдаж байгаа ч гэсэн Монгол гэдэг энэ улсын үндэсний ондоошил, үндэсний удамшил зүйн тэр гарвал, тэрний үн цэн гэдэг зүйл ардчилсан намын үзэл санааны суурьт тэр тээж байгаа үзэл санаанд багтах уу? Багталгүй яах вэ? Одоо яг нөгөө уламжлал те үндэсний соёл, уламжлал зан шүү дээ. Эний чинь ерөөсөө социализм үед бид нар гээцсэн байсан шүү дээ. Хоригдсон байсан байхгүй бүр. Одоо их Чингис хааныхаа нэрийг ч хүртэл те хэлхээс айдаг, цагаан сараа тэмдэглэхээс айдаг. Ийм л үед бид нар 70 жилийг өнгөрөөсөн тийм үү. Тэрий чинь ардчлал гарснаар, өөрөөр хэлбэл ардчилсан хувьсгал ялснаар тэрийг сэргээсэн. Тэгэхээр ардчлалын үнэт зүйл ахгүй юу? Тэр чинь өөрөө чи хэлж байгаа тэр үндэсний өв уламжлал гэдэг чинь ардчлалын нэг том үнэт зүйл. Тэр эдрийг бид нар гээх ёсгүй. Эдрийн төлөө бүр үргэлж хатуу байх ёстой. Жишээлбэл одоо манайх чинь нэг юм Америкээр жишээ авах юм бол Америкийн бүгд найрамдах нам те бид нар одоо хамтрагч штэ түншин штэ ардсан нам. Гэтэл тэд нар юу вэ гэвэл консервативуд байхгүй юу? Уламжлаа дээдэлдэг болсон. Тэгэхээр манайх арга байхгүй тэд нартай нэг юм одоо шүхэл дор байна гэдэг чинь ардсан нам угаасаа уламжлал өв соёлыг тээгч. Тэгээ зогсохгүй. Яг би өөрөө чинь энэ ярианаас юу бодож ийн гэвэл яг одоо бол нэг юм баруун зүүн гэл те либерализм, социализм гэдэг энэ хоёр чинь ингээд либерализм чинь өшөө баруун тийшээ яваад тулахаараа юутай учирдаг вүлээ? Фашизм, нацизм байхгүй юу? Тэр тийш юус явж болохгүй гэсэн. За социализм чинь өшөө зүүн тийшээ яваад үзүүр дээр очихороо коммунизм. Тийм учраас тэндээс ингээд наашлаад яваад байгаа шүү дээ те бид нар энэ дэлхийн хүн төрөлхтөн чинь фашизм, нацизмаас наашлсаар байгаад явсаар байгаа те ингээд баруун төв болоод нөгөө коммунистууд чи явсаар байгаад социал демократ болж ингэж бий боллоо шүү дээ. Тэгээ магадгүй энэ чи өшөө ингэж яахыг одоо тэг өшөө ойртохыг үүсэхгүй. Яг л дэлхийн одоо энэ сүүлийн үеийн нөхцөл байдал те энэ одоо улсын намуудын үзэл баримтлал энэ төр бол бас харьцангуй нэг тийм за одоо прагматик гэж хэлэх нь хайшин те бас болж байна. Прагматизм гэдэг тусдаа одоо үзэл баримтлал шахуу ийм зүйл бас бий болцсон байна. За нөгөө third way гэдэг одоо 3 дахь зам гэж хэлвэл Тони Блэйр, Шройдер гэдэг Германы өмнөх үеийн лидерүүд бол гаргаж ирсэн ийм үзэл баримтлал бас байгаа байхгүй юу. Тэгээ энийг ингээ үзээд хараад судлахаар одоо тэр зүүн социалистууд буюу тэр за социалист гэж одоо яг байхгүй гэж байгаа боловч бас байдаг юм а байдаг. Манай намд хүртэл байдсан шүү дээ. Тэр социал демократ үзэл баримтлалд юу н авах юм байд юм уу? Тэ? Нэг ч гэсэн юм гэж харах хэрэгтэй юм шиг л. Манай намд хэрэггүй юм байд юм уу? Тэ манай нам буюу барууны үзэл баримтлалд бас арай дэндүү ч юм уу юм байдаг юм уу гэдгийг бас харах хэрэгтэй юм билээ. Тэгээ магадгүй яг одоо нийгмийн асуудал тийм үү боловсрол эрүүл мэнд дээр тэр яг одоо баруун төвийн биш арай өөр хувилбар бас ажиллах юм биш байгаа гэж бодож үзэх хэрэгтэй юм бэл. Гэхдээ хөгжлийн суурь бол либерал үзэл гэдэг нь ерөөс дэлхийд тогтогдсон шүү дээ. Тийм ч учраас социализм нуруу унсан тий. Социалист импери гүрэн зүйл социалист холбоотой чинь нуруу унсан. Тэгэхээр дэлхийн хөгжлийн суурь бол угаасаа либерализм. Энэ дээр бол маргах юм байхгүй. Гэхдээ энийг бид нар өнөөдөр төгс хэрэгжүүлж чадаагүй яваад байгаа. Гэтэл зарим орнууд эсэргээрээ төгс хэрэгжүүлчихэд дахиад одоо correction буюу жижигхэн засвар орох юм биш байгаа гэж бодоод эхэлсэн байна л да. Манад бол тэрийг бодоход эрт байж магадгүй. Яг л бид нар бүрэн ялаагүй яваад байгаа байхгүй юу. Нөгөө зах зээлийн эдийн засгтай нийгэм гэсэн чинь тийм биш вэ те. Төрөөс маш их хамааралтай эдийн засаг байна гэдэг чинь бүрэн либерализм ялаагүй байна гэсэн үг. Тэгэхээр энийг ялуулах хэрэгтэй. Тэгингээ магадгүй бусад улсуудын туршлагыг харж агаад ялуулангаа
бас магадгүй алдаа байх аваас нөгөө өөр санаа, өөр үзэл баримтлуудыг оруулахад бол буруу зам байхгүй. Тэгэхээр өөрийн чинь хэлээд байгаа үндэсний зам, үндэсний гарц, үндэсний замнал, Монголын замнал, шинэ замнал байхыг үүсэхгүй. Бид эрх хэрэгчлөөгөө мандуулан бадруулахдаа давхар эдийн засгийн эрх чөлөөтэй болёо гэдэг энэ зорилго бол 90 оноос хойш харчилсан хөдөлгөөний үр дүнд тавигдсан. Гэвч эдийн засгийн эрх чөлөөнд хүрсэн бүлэг этгээдүүдийг харахаар өөр төвшний ангилал одоо энэ нийгэмд бий болцсон байна. Тэгэхээр эдийн засгийн эрх чөлөө гэж яг үндсэн агуулга нь юу байгаад байгаа юм те? Энэ эдийн засгийн эрх чөлөөнд хүрснээрээ бид сая аятаа таатай амьдрна гэдэг баталгаа хаана байна вэ? Энгийн иргэд яаж эдийн засгийн эрх чөлөөнд хүрэх юм бэ те? Хэсэг бүлэг ийм ангийн ялгаа гарцсан байгаа тохиолдолд ямар ч засгийн газар, ямар ч төр, либералч вэ, социалистч вэ те, ямар ч тохиолдолд халамж бол байна. Хэнийг халамжлах вэ гэвэл арга байхгүй зорилттой бүлэг. Магадгүй сая өөрөө чи ярьж байгаа те, ялгаа маш их байна гэж байгаа. Тэр ялгаа бүхий хүмүүс нь яг ямар хүмүүсийн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс, ахмад наснууд, бага насны хүүхдүүд, те эсвэл одоо группт байдаг хүмүүс гэдэг ингээд өөрийн ирэхгүй нийгэмд ийм бүлэг байна. Анги давхраг байна. Төрөөс халамжлахаас өөр арга зам байхгүй. Эдрийгээ бол төр халамжлах ёстой. Нэг. За хоёр тэгэхээр эсвэргээрээ бүх биеийн бэлтрийн хувьд, оюун санааны хувьд бүх боломжид байгаа мөртлөө ажил хөдөлмөрч эрхэлдэггүй, юу бизнес, юу эдийн засгийн хэрэгчлөөгөө идэх нь байтугай ингээд одоо халамж аваад сууж идэг бас хэсэг бүлэг хүмүүс байна манай нийгэмд те. Тэгэхээр эдгээр яагаад бий болчих вэ гэхээр төрийн бодлого буруу байна. Тэр хүмүүсийг ерөөсөө халамжилж болохгүй. Яагаад тэгэхээр халамж чи өөрөө эргээд эдийн засгийн эрхчлөөг нь боомлж гин гэсэн үг. Тэр хүмүүст эдийн засгийнхаа эрхчлөөг идэх боломж олохгүйгээр ерөөсөө араас нь элдв төрлийн халамж өгөөд ангууд чинь тэд нар чинь нэг юм халамжаар тэгээ бас тийм сайн бас амьдрахгүй шүү дээ. Халамжийн мөнгө тийм одоо нөгөө айхтар баян тансаг хүмүүс шиг бүүхэл дундаж игнэнд ч очиж амьдрахгүй. Өстой нэг ингээд өдөр хоногоо өнгөрөөсөн маягаар амьдраад ингээд бүр сурчлаа. Тэр айгүй эвгүй. Тэгэнгүүт энэ дээр одоо Гитлерийн үед гэдэг баха бас халамжийг хэтрээд тэг Гитлер жишээлбэл энэ халамжаа хас тань нойлол гэсэн байт юм билээ. Тэгэнгүүт энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсээ үлдээхгүй болохгүй шүү дээ гэдгсэн байгаа. Тэгсэн чинь тэгвэл наадуул чинь бүгд хөгжлийн бэрхшээлтэй болж хувирна. Тэдрийг ч гэсэн хас гэд. Тэр чинь фашист, нацист хүн учраас тийм харгис биш шүү дээ. Тэгэхдээ энэ бол бас сонирн бааз. Тэгсэн чинь тэгээд тэр бодлогоо хэрэгжүүлж эхэлсэн чинь бэрлэлийн гудамжинд айгүй ийм сонин хувцастай ингээд хүмүүс гинт ингээд бий болол ингээд тэрүүгээр яваадсэн гэж байгаа. Тэг бүр энэ бараг л одоо хайр гариг үг гэмээр. Тэгээд юу хүмүүс ингээд яваад байна те сонин говц сонортой гэд ингээд судалсан чинь нөгөө халамж авагчд маань халамжийн зогсмогц өөрөө ирэхгүй нөгөө өөрснийхөө тэр гэр орноос гарч ирээд ажил төрөл хайгаад эхэлсэн байгаа юм. Тэгээ бүр тэд нар чинь бараг зомби болцсон байсан байгаа байхгүй юу. Тэгээ мөнгө зогслоо гарч ирэх үлбэрч өгөхгүй тул гарч ирлээ ажил хайлаа ажил оллоо ажил хийлээ. Яг энэ жоохон тийм эвгүй жишээ боловч энэ бол үнэн жишээ байгаа байхгүй юу. Тэрэн шиг халамжаа зөвхөн зорилттой бүлэг рүүгээ шилжүүлэх ёстой. Тэр хүмүүст нь эдийн засгийн хэрэгчлөөгөө одоо олохт нь боомлж халамжлаад ээж болохгүй гэсэн нэг юм зүйл байна. Нөгөө талдаа нөгөө хөрхий жидүүчт тий харамсалтай нөгөө жидүүгийнхэн мөнгийг нь улс төрчид нь бас туучнаа тэр боморон тий гэтэл яг тэр байгаа бас л оноогүй л гэсэн үг шүү дээ тэр чинь яг жидүүчд очих 76 тэр бомыг магадгүй 76 гişүү авцсан хэсгийг би мэдэхгүй зөв тийм яриа болоод өнгөрсөн тэгэнгүүт дахиад тэр нь байгаа онохгүй гэж жишээ байгаа тэднэрт дахиад хөрх хамтад эдийн засгийн хэрэгчлөөгөө эдэлж бас тий тусламж дэмжлэг авах боломж нь бас байхгүй байна тэдний чинь ер нь бойжулж байж тэр жидүү буюу жижиг дунд үйлдвэрлэгчд чинь манай Монголын ирээдүй байхгүй юу уг нь тэ тэд нар чинь томорж ээж эдийн засгийн хэрэгчлөөнд хүрч вэж татвар төлж вэж одоо Монгол улсын нөгөө эргээд эрүүл мэнд боловсрол нь сайжирна. За дахиад бүр том байна тийм үү том бизнесмэнүүд гээд тэднийг бол одоо буруутгах эцэхгүй байхгүй юу. Хэрвээ тэд нар хууль бусаар ямар нэгэн юм хийсэн бол тэр хууль бусаар юм хийх боломжийг нь хэн олгосон? Төрөл олгож байгаа байхгүй. Тэгэхээр хинд ч ямар ч зөвшөөрөл өгөхгүй байх юм бол те ерөөсөө зар бүх юмыг эсвэл худалд хийж байгаа шүү. Гүржийн эдийн засгийн реформыг хийсэн эдийн засгийн сайд Бендукидзе гэдэг хүн байна шүү дээ. Зүрх сэтгэлээсээ бусдын бүгдийг худалд
гэсэн байгаа байхгүй юу. Тэгээд тэр төрийн өмч өмчиж бүгдийг худалдаж агаад гүрж эдийн засгийн эрхчлөнд хүрж исэн гэж жишээ байгаа шиг ямар нэгэн арын хаалга орохгүйгээр тэг ямар нэгэн зөвшөөрөлд авилга өгж авахгүй хэмжээнд бүгдийг худалдалтаа. Тэ? Дуудлага худалдаанд оруул. Тэр лиценз одоо юу гэдгийг зөвшөөрөл үнэтэй юм байгаа бол тэ манай Монголын үнэт зүйл байгаа бол тэр үнэт зүйлээ асар өндөр үнээр л зар. Тэгээ тэрийг хэн хамгийн их өндөр үн төлж авсан тэр хүн тэгэл тэр бизнесээ уул уурхагаа байна уу одоо бүр юу байна уу тэрийг л хийг. Гэтэл эсвэргээрээ зөвшөөрөл ямарваа нэг төрлийн те хайгуулын лиценз, ашигт лиценз гэд бүгдийн нэг хэсэг юм бантан болгосон шүү дээ. Нэг яадагч үлээ те бараг нэг ингээд нэг юм алалцаж авдагч үлээ те нэг ингээд очирдал бүгчүүд энэ төр ирээд тийм дампуу юм хийж болохгүй байхгүй юу. Одоо бол бүр ялангуяа тэр үед бол бас ч гэж Монгол хөгжилгүй л байсан тул тийм хийсэн баг. Тэрний буруу чинь төрөл байхгүй миний бодлоор. Төр яах гэж тийм бантан хийсэн. Өөрснөө авилга авах гэж хийсэн юм шүү. Тэгээ эргээд тэр одоо ад үзэгдээд байгаа тэр аж ахуйн нэгжүүд чи яагаад ад үзэгдээд байгаа шалтгаан нь юу юм? Авилга өгсөн юм уу? Эсвэл хууль бусаар авсан юм уу гэдгийг яг хийдэл судаад гаргаад ирлээ. Тэгээ үнэхээр хууль бусаар авсан эсвэл авилга өгөөд авсан байвал шийтгэлтэй. Хууль нь байж байгаа шүү дээ. Авилга өгсөн авсан бүгдийг шийтгэн. Тэг тийм юм байгаа мó гэхээр байхгүй ч юм шиг те. Байхгүй мó гэхээр байгаа ч юм шиг. Байгаа бол өтөр төргийн шийтгээд аль хураагаад ав гэж би бол хэлээд байгаа шүү дээ. Тэг авахгүй. Тэгсэн мөртлөө байнга ярьдаг. Нэг юм болохоор л гаргаж ирдэг. Тэг тэр хүмүүсийн чинь бараг тамалж байгаа байхгүй юу. Тэг нэг юм нөө би хэлээд байгаа ш нэг салхин тэрэмтэй жодолтой л эдэг нөө Дон Кихотын зохиол шиг юм болоод идэг байхгүй юу. Тэг хэр хийцэн бол тэгээ шийтгэлтэй. Яг гал ингээл тамлаад байгаад идэв те. Гэхдээ эцсийн төрөл буруутай гэж би үздэг. Тэр бизнесмэнүүд бол түүгээрээ лобби хийн үү, ийн үү тэдний бас тусдаа эрхийн асуудал байхгүй. Бид нар тэднийг хорж чадахгүй байхгүй юу? Харин авилга өгсөн байвал шийдэг. Илрүүл. Бусдаар тэр хүн тэр хүмүүсийг панаалдаад тэр яасан ийснийг би мэдэхгүй шүү дээ. Тэр зөвшөөрлийн тэрийг авсан бол яах гэж хууль бус зөвшөөрөл өгсөн? Хэн өгсөн юм бэ? Төрийн нэг албан тушаалтан эсвэл тэр төрийн томчууд тухайн үеийн ерөнхий сайд хийн тийм үү? Тэр хүмүүс л өгсөн байж таараш. Тэдрийга тэгээ шийтгэлтэй эсвэл гэж л хэлмээр байдаг байхгүй би энэ кейс дээр. MCS төр удирдах гэж байна уу? Та MCS-ээс санхүүждэг уу? Би MCS-тэй бүр ямар санхүүж байдаг ямар ч холбоо байхгүй. Яагаад намайг MCS-тэй холбож юм гэхээр 90 нөгөө 8 9 2000-ад оны үед би чи нэг нам руу ороод тэрний өмнө би чи төрийн ажил хийжсэн байхгүй юу? Хүүхдийн ажил хөдөлмөрийн гараагаа гэдэг шиг хүүхдийн төлөө үндэсний төвд ажилладаг байсан юм. Тэгээд ажилласаа гараад нөгөө нам руу ч ороод тэгж явж байгаад 98 онд юм байна. 97 98 оны үед JCI-д илсчихсэн байхгүй юу? Тэгж ярил талигаа зориг агсан намайг илсвэжсэн. Манай аав битэрийг танилцуулаа. Тэгээ би чинь намд ороод ингэ явдаг. Тэгэнгүүт тэр үед чинь тэр MC юу лээ JCI-ийн ерөнхийлөгч нь од жаргал захирал байж таарж байгаа. Тэгээ би од жаргал захирлын үед тэнд ажиллаад дараа нь хин од жаргал захирлын дараа чи Галсангийн гамболд ах. Одоо энэ залуучуудын холбооны Галсангийн гамболд ахта би цуг ажиллаад тэрний дараа хин гэд хүн болсон юм. Жаргал ахта ажиллаад дараа нь сонон бил ахта бараг ажиллаад одноо ихчтэй хүртэл би ажиллаж исэн шүү дээ. Үеийн JCI-ийн ерөнхийлөгч нартай би ажиллаж исэн байхгүй юу? Юу гэвэл би бүр ерөнхий нарийн бичгийн дарга гэдэг юм ажил хийж исэн. Тэгээ тэр үеийн ямар нэгэн ерөнхий нарийн бичгийн дарга багтай бараг л нарийн бичгийн дарга цалинж авдаггүй. Сайн дурын ажил. Тэндээ би нөгөө шинэ үеийнхээ ажлыг хийдэг. Нөгөө намын ажил чинь бас өдөр тутам ингэ суугаад байхгүй. Тэгээ би тэр үе чи орчуулга хийдэг. Халтуур гэдэг шиг те. Өдрийн бараг $50 энэ орчуулга хийчдэг. Тэндээсээ мөнгө олцдог. Тэгээд ийм олон нийтийн байгууллагуудад хийдэгтэй орж эхэлсэн байхгүй юу. За тэр 99 2001 оноос хойш би нэг ч удаа таарлаагүй. Нэг ч удаа бүр уулзах нь байдаг бас нэг хүмүүс ингэ нэг таардгаа да энэ тэнд нэг ч таараагүй шүү дээ. Ажрал зэрэлтэй. Тэгэл тэгэнгүүт чинь би тэр нөгөө CV-н дээрээ бичсэн байдаг байхгүй юу да JCI-ийн ерөнхий нарийн бичгийн дарга бичиж хийсэн байдаг байхгүй юу? Би ийм юм улс төрийн чинь. Гэхдээ биччихэл таар би тэнд ажиллаж л байсан юм чинь. Тэгээд ямар шинэ үеэч бичээд яг нэг тэр үе чинь нэг юм ороо босхоо үе шүү дээ те нэг 90-ад оны сүүл 2000-ад оны их үе чинь ингээ нэг юм янз бүрийн ажил хийдэг те. Тэгээд одоо баг алийн ч хүчгээ мэдэхгүй шахам нэг ийм л юм нөө за JCI-а баг биччихье гэл ингээ бичсэн чинь өнөөдөр тэр хүүхэн тэр CV-нд орсон JCI-ийн нарийн бичгийн дарга хийсэн нь өнөөдөр энэ од жаргал гэдэг хүнтэй холбох сэжим гараад ирж байгаа байхгүй юу. Түүнээс би 25 жил нэг ч тааралдаагүй нэг ч уулзаагүй
Одоо тэр дунд чинь нөгөө санхүүгийн боломж олгосон гэдэг гишүүдийн зураг явдаг штэ. Юу ч тийм байхгүй. Одоо бол бүр таархасаа ч айж байна баг. Нам дотор ч тантай өрсөлдөгчд байгаа болоод таныг хэвлэлээр захиалаад байгаа мó? Тэр бол нэг нөгөө хэлэхэд юу? Одоо засгийн газар өмнөх үе ерөөсөө маш ойлгомжтой байдаг байхгүй юу? Яагаад тэгэхээр би Нодлонгийн чуулганы бараг анхны хуралдаан дээр шахам ерхий сэдв шүүмжилсэн. Ер нь бол би тий оюун эрднийг би бол бас за хамтрахыг бол дэмжиж байна. Нэгт гэхдээ парламент дээр бол олон ургалж үзлийг уралдуулсаар байх болно шүү. Буруу зүйл хийх аваас гэдгийг чинь би бас хэлсэн байсан. Тэгээ мань хүн чинь ер нь та бүхэн санаж байгаа бол сонгуулийг ч хүртэл нэг юм зоригийн хэрэгээс болсон юм шиг л ярьсаар байгаа сонгуульд орсон тийм үү санаж байгаас. Тэгээ чуулганы нээлттээр энэ орж ирээл бас л бараг л зоригийн эргийг ярих гал элбэг дөржийг яриад тэгснээ олон улсын байгууллагуудыг буруутгаад исэн байхгүй нөө авилгын индекс байна шүү дээ. Авилгын индексийг гаргадаг байгууллага бараг буруу ч юм шиг яриад тэгэнгүүт нь миний яг нөгөө юу хөдлөөд хэлээ аячихгүйгүй та одоо ингээд энэ Монгол улс те бүтлгүй байгаад ингээд нэг бол элбэг дөрж оосч болсон юм шиг тэгдэг байсан шүү дээ санаж байгаа шүү дээ энэ хоёр чинь түрээсгүй оршин би санаанд тэгээ хэлчихгүй юу тэгэнгүүтээ зоригийн эргээс ч болоод байгаа юм шиг одоо бүр бараг олон улсын байгууллагад болоод байгаа юм шиг та ингээд ах юм ямар одоо сони юм бэ таны л хариуцлагын асуудал юм шүү та чинь 3 4 жил 5 жил ерөнхий сайд гээд өөрөө ирэхгүй би тэгээ хэлсэн байхгүй юу тэгсэн чи тэрнээс хойш ерөөсөө би чинь бас анх улс төрд ороод ингээд том улс төрд ороод өөрөө ирэхгүй ажиглаа шүү маргаашнаас нь шууд элбэг дөржи хүнгээл гараад ирэлт юм бэл ерөөсөө айгүй амархан юм билээ шүү тэг бүр DMN гэдэг нэг юм юу гэдэг юм бэлээ одоо юу гэдгийг сайт пэйж бүр яг тэрэн дээр гараад элбэг дөржи хүүхэн болгоод гараад ирж байгаа байхгүй би тэгэж хэллээ одоо би боцоггүй гайтай юм шиг яах гэж би тэр өдөр элбэг дөржоос болоод байгаа юм шиг гэж хэлвэл гэж бодож байгаа байхгүй юу гэтэл тэр хүн чинь баян элбэг дөржиг яриад исэн учраас би өөр ирэхгүй хэлчих таарчихгүй юу за тэгээ нэг хэсэг намайг элбэг дөржи хүн болгож явсан шүү дээ тэгээ харьцангуй би чинь нөгөө хэрэг тарих нь гайгүй байсан учраас тэгсгээ зогссон. За тэгээ төсөвийг хэллээ. За төсөвийг хэлсэн чинь л байхгүй. Би чинь тэгэл маш одоо хатуу шүүмжилсэн шүү дээ. Хатуу шүүмжилсэн, акц хийсэн. За тэгсэн чинь нөгөө яг тэр группээс чинь тэр DMN-с чинь шууд тэмбүү мэмбүүтэй болгоод зарлаад эхэлж байгаа. Ерөөсө маргааш нь гаргаад идэх байхгүй юу? Энд чинь манай нам биш байгаад байгаа байхгүй юу? Бид тэр чинь мэдэж гэн өө за энэ нэг юм групп. За тэгээд тэмбүүтэй болгож нэг үтсэн. За тэгэл ер нь өстө бүр за тэгээ баг баяр цогт могт МСС-мэс хэлсэн баг шүү. Тэгээ сүүл рүүгээ эднэрийн зодон чи юу ч болоо тэр уур уурхайл зодон болт юм шиг байлээ шүү. Тэгээ сүүл рүүгээ ухаан удаг руу дайраад унангууд намайг нөгөө болдгоо хүмүүсийгаад бүгдийн тедэртэй аваач наадаг юм шиг байлээ шүү. Тэгээ миний бүр үйлдэлийн би ерөнхий сайдыг шүүмжиллээ маргааш нь ингээ гараад ирдэг байхгүй. Тэгээ троллууд намлаад эхэлдэг. Одоо би чам дахиад нэг хөөрх юм билээ. Тэгээ нэг намждээ штэ хөөрхөн юмнууд чинь. Би чимээгүй жоохон байхаар л намждээ. Тэгээ нөгөө 2 сарын хэдэн дөлөө ерөнхий сайдыг огцруулахтаар бас гарын үсэг зураа хийсэн байхгүй. Дахиад яг маргаашнаас бүрээс яг коноп дарж байгаа Итали ингээл хөдөлгөнд орчдөг байхгүй миний эсрэг PR. За тэгэнгүүт чинь хаврын нөгөө баяр цогтоо гэдэг юм чинь яг тэр чинь 5 дахь чуулга байсан шүү чуулган. Яг хагасаа өдөр нь штэ. Бүр ингээд гадуур яваа сурвалжлага хийсэн байгаа шүү дээ. Өчигдөр нэг ийм юм боллоо. Энэ юу хэний зүг бэ гэд. Оо, өста баярмагийн буруу ямар муухай бараг бузар юм бэ? Манай сайхан ерөнхийсэд хагасаа өдөр нь тийм нэвтрүүлэг хийж байгаа шүү дээ. Одоо энэ интернетээр байж байгаа. Тэгээд хаанаас уу гэвэл нөгөө DMN. Гэхдээ энэ чи би одоо өөрөө мэддэг болж байгаа байхгүй энэ нэг жил. Би ерөөс тиймэрхүү тийм нарийн хэвлэл мэвлийн юм мэддэггүй байхгүй сонирхдаг ч уу ярьдаг юм а ярьчаал явж идэг. Тэгээд тэр бүр амар юм болсон шүү дээ. Бүтэн 2 сар үргэлжилсэн. Хагасаа өдрөөс эхлээд за нэгтгэхээс нь ахуулаад энэ баруун ордны баруун талд нөгөө хадгаламжийн оршоонохныг авчир тавьчихсан шүү дээ. Баярмагийн анх лойр чи 20 жилийн өмнө лойр чин байсан гэд. Өдөр болгон тэд нар хэвлэм агуул хийж байгаа юм чинь. Тэгээд тэр хэвлэм багварл хийж байгаа хүнийг нь дараа надаа тэр нэг намд явдаг байсан байлээ шүү дээ. Шинэ нам гинөө. Тэрнээс нь надад хүн хэлж байгаа байхгүй юу. Наа чи оюун эрдний хүүхдийн төгөлдөр хоёрын багш болоод бүр баг баяжаад алга болсон. Ухааны юм яринлээ л дээ. Тэрийг бол би мэдэхгүй зүгээр тийм мэдээлүүд надад 2 3 хүнээс ирсэн. Тэгээд эн чи ойлгомжтой оюун эрдний л хүн байхгүй да яг моохын хүн гэх юм уу мэдэхгүй те ингээд маш ойлгомжтой байхгүй. За дахиад би чамд хөгжилтэй юм лээ. Уржигдэр хэд өдрөлөө би сая нөө хил холболтойд хэвлийн багварал өглөө нь хийлээ. Ердөө 2 цагийн дараа нөгөө мань DMN чинь амилаад ороод ирж байгаа. Бүр хөгжилтэй байхгүй. Тэгээд ингээд хараад нөгөөдөг чи амилчиж гэдэг. Тэгсэн чинь нөгөө хараахан юм бэлдэж амжаагүй болтой нөгөө намайг баяр цогттой холбосон нэг юм ийг л гүтгэлэг хуучин мэдээл. Тэгээ тэрэн дээр чи ингэж байгаа шүү дээ.
нэг ч уулзаагүй гэсэн ингээд энэ сүүлийн 2 жил чинь нам болоод бид нар баяр цогт дарга чинь буцаж ирсэн шүү дээ. Камбэк хийлээ шүү дээ арга байхгүй. Мань хүн чинь тэрүүн дэд дарга би дэд дарга гэдэг нэг жил бид нар нэг юм байлаа шүү дээ нам дотор. Тэгээ трийг л намайг баяр цогтын хүн гэдэг юм бол тэгээд нөгөө манай од ингээд ивент хийдэг байхгүй хавар болгон намрын налгар өдрүүд энэ төр гээд тэгээ бүх тухайн үеийн удирдлага энэ төр ч урддаг. Тэгээд нэг тийм намрын налгар өдрүүдээр ирээл намын дарга марганаар ирээл ингээд үеийн олоолаа авахулсан зурагнаас тастаж аваад би бол од жаргал захиралтай би нэг ч уулзаагүй. Тэрийг хилдэг байхгүй юу? Өмнө нь ч хэлж исэн. Тэрийг ингээд мушгаад баяр цогттой нэг ч уулзаагүй гэсэн баярмаа гээд нөгөө зургийг чинь тастаж аваачаал тэгээд нэг миний ярьсан юмыг одоо чи тэр ярьсан шиг ярьсан юмыг тавьдаг боловч тэр доторх өгүүлбэрийн сонсохоор би баяр цогттой уулзаагүй гэж хэлээг байхгүй юу. Би хизээш энэ хүний удирдлагын дор ч юм уу өмнө те одоо нөгөө мань хүч олон жил өндөрдөд алтан тушаал хаших үед бол хизээш би энэ хүнтэй доор нь ажиллах нь бүхэл баг холбогддоггүй таньдгүй л баг шахам хүмүүс байсан байхгүй. Одоо сүүлийн 1-2 жил л энэ нам дээр ингэж байгаас ийм л юм болд нь штэ. Тэгэхээр манай нам биш баха. Захиалагч бол тодорхой байна тий. Захиалагч бол тодорхой. За танай нам дотор түрүүн ярианы ихэнд дурдагдлаа бас социалист үзэлтэй юм шиг тий. Арчилсан намын нөгөөх суур үзэл санааг тээгч биш. Нэг хүний дангаарчилсан засаглалыг илүү их дахин шүтдэг ийм төрлийн бүлэг фракц байна. За ийм төрлийн бүлэг фракцаас бэлтгэгдсэн кнопчд бол одоогийн парламентд сууж ийн л да. Жишээ нь миний шүүмжилдэг наарны дэвсгэрээс шантаажчин сэтгүүлч болсон гэх мэтчлэн та бол харьцангуй боловсрал эзэмшсэн байна. Гэтэл дэргэд чинь боловсралыг үгүйсгээд энэ митийн замналтай үлийн үртэй эмэгтэйчүүд бас гишүүн болоод сууж байна. Тэгээ ийм орчин нөхцөлд эмэгтэй улс төрчид тавигдах нөгөө ёс зүй, гоо зүй, хүмүүжил, боловсрал гих мэтчлэнгийн энгийн наад захын хэмжиг түүнүүд тавигдах ямарч боломжгүй болчиход байна л да. Эмэгтэй улс төрчдийн явдаг замналч тодорхой юм шиг тий. Одоо түрүүн би мөнгөтэй гишүүнтэй бас ярихдаа асууж ирсэн тий. Хормоогоороо явд юм уу? Эсвэл та ур чадвараараа гарцсан юм уу? Нэг бол мөнгөтэй ивент тэгчтэй юм уу гэдэг шиг. За боловсролын тухайд бол одоо орчин үеийн боловсролын тодорхойлтчийг сонир болчлоо шүү дээ. Заавалчгүй сургууль төгсөж диплом авснаар тэр хүний боловсролыг бол хэмжихгүй гэдгийг би бол хаач хэлдэг, өмнө хэлж ирсэн. Одоо анар гэд манай маш өндөр боловсролтой гэж андуурх үйц тийм гишүүн байж байгаа байхгүй юу? Мөртлөө нэгч дипломгүй гэж шүү дээ. Тэгэхээр чи тэр дипломоос үл хамаарч хүний боловсрал ёсортхон болвол ёсортхон болвол ер нь би бол хүмүүжлэлтэй холбоотой гэж боддог. Бараг цус, ген, код өөрөөр энийг бол суралцсан гэж бараг байхгүй. Өөрөөсөө л тэр эцэг их нь хээр алга бол үрийн шигэр алга гэдэг шиг тий аав ээж нь ямар удам ухсаа Монгол бас үг вэ шүү дээ удам сайд удам мууд гэдэг шиг тэр цуснд нь ямар ёсортхон юу явж ийн гэдэг бол энэ бол ерөөсөө генийн код. Боловсролыг бол хүн бас эзэмшиж болно. Тэгэхээр заавалчгүй тэр нэг сургууль төгснөр бол би хэнийг ч ялгуурлан гадуурхгүй. Манай баг үндсэн хуулинд бичиж байгаа шүү дээ тий. Боловсрол яс үнцээр ялгуурлан гадуурч болохгүй гэдэг. Зүгээр тухайн хүмүүс ялангуяа одоо төрд орсон хүмүүс бол зүгээр сууж болохгүй байхгүй юу. Энд чинь хууль санаачлах гэж орсон учраас маш их юм унших хэрэгтэй. Нэг бичиг үсэг тайлбарцсан л бол одоо хаанаас уншиж барахгүй шүү дээ та нар тэр хардаа маш их унших юм байна. За интернетийг ухвал зүгээр хэл ус Монгол дээр хүртэлтэй хэлгүүч хүн байж болж байгаа байхгүй юу. Монгол дээр хүртэл өчнөө материал байна. Бүгдийг судлаад үнэхээр энэ тархитлагаа сайн бол анализ синтез хийгээд өөрөө хувилбар гаргаж дэвшүүлээд пад оруулаа болоо. Тэр ерөөсөө нэг заавалчгүй багшаас юм сурах албагүй л болчиход байгаа юм. Гэхдээ мэдээж танхимын эрдэм гэдэг бас байна. Тэгэхээр жишээлбэл танхимаар ингээд юм сурахгүй практик дээр юм сурна гэдэг хүмүүсийн тайп бас байдаг байхгүй юу. Тэгэхээр чи аягүй сонин өрөөсгөл болчиход байгаа үстэй. Заавалчгүй тэр ширээний тий харьцангуй тэрний ард очиж юм суух юм уу гүм үү гэдэг чинь. Тэгж ярих юм бол би бол бүр одоо бараг энэ 12 жилийн боловсрол хугацаа нарийн ихтэй дээ гэж надад бодогдоод байгаа байхгүй юу. 10 жил бүр бараг хавааск тий. Тэр ч одоо бүр ямар ч интернет байхгүй үед л дэлхий 12 байсан учраас манайх 12 болсон шүү дээ. Тэгэхээр энэ бол бараг төдий чинээ боловсрал гэдэг чинь юм харьцангуй ойлголт болсон. Нэгт за хэмжүүр шалгуур гэлөө. Тий юугаар явдаг вэ гэд. За яг би энэ дээр нэг жоохон сони юм инээд юмтэй ч юм уу. Өстой нэг 2000-ад оны үеийн түүх яри. Яг эд намд явж хахад.
Яг гоо нам дотор чи ингээл тий янз бүрийн маш олон төрлийн хүмүүс байгаа шүү дээ. Тэгсэн чинь надтай нэг нэртэй нэг ихч байдаг байсан. Тэгээ тэр яг тэгж надад хэлжсэн байхгүй юу. За баярмаа. Улс төр дэмжтэй хүн хоёр аргаар л явдیں۔ Ямар хоёр арга гэдгсэн чинь надтай адилхан нэртэй хүн л дээ. Тэгсэн чинь нэг бол одоо өөрөө чинь хэлж байгаагаар тий юугаараа вүлээ. Тэг жоох муухай аргаар явдаг тий. Эсбөгөөс бүр тасарцсан байх гэсэн. Тэр үед мөнгө гэдэг юм байгаагүй шүү. Спонсоргийн тухай ойлголт байгаагүй. Хоёр юм санагдаад байдаг байхгүй надаа. Сая өөрөө нөгөө спонсор гэд нэмчлээ те. Орчин үеийн улс төрөөс өөр болсон юм байна л да. Би тэр хоёрыг л миний энэ дотор байдаг байхгүй. Тэгээд эхний хар бол надад явах боломж байхгүй. Би чадчихгүй. Миний ёсортхон хүмүүжилд бол бүр зеро тийм ойлголт байхгүй. За хоёр дахь нь гэхээр нэг өста тасарцсан байх ёстой гэж надад хэлжсэн байхгүй юу. За би одоо хоёр дахьын нэг учиргүй тасарцсан бас байж чадахгүй шүү дээ. Энд чинь хүн л юм чинь те би ямар одоо гений тийм хүн биш тийм үү. Гэхдээ ямар ч байсан нэгэнт улс төрд орсон юм чинь би шудраг, зоригтой байх ёстой. Бүх зүйл дээр зарчмын дагуу хандах ёстой гэдэг тэр хоёр дахь руу арай жоохон ойртож байгаа. Гэтэ тэр хүний хэлсэн бол бүр тасарцсан байх ёстой гэж хэлээд байгаа юм л да. Тэгээ би тэгж амар тасарцсан байж чадахгүй. Гэхдээ ямар ч байсан тэ эн чинь нэг шалгуур гэж нэг юм байна шүү дээ. Үнэн гэж нэг юм байх хэвээр, зарчим гэж нэг юм байх хэвээр. Үнэн зарчим хоёрт бол хувилбарууд байхгүй. Энэ бол ерөөсөө бүр хаалттай нэг л юм зүйл байд. Би энийг л барьж авах хичээд. Өөрөөр бол ямар нэг юм байхгүй. За гурав дахь нь одоо спонсор гэж сүрхий юм гарсан юм байна. Тийм юм бол бас байхгүй. Одоо спонсор байгаад намайг яах юм те. Одоо намайг ингээд миний мөнгийг төлөөд намайг улс төрлөө оруулах юм уу? Гэтэл би чинь 95 онд зөвлөгийг тоглоомор хэлгээд 95 онд би нэг хүүхдийн төлөө үндэсний төвд ажилладаг байхад би нэг найзуудтайгаа буу халжсэн чинь манай найз одоо хүртэл надад ярьдаг. Чи тэгэхэд би улсын хурлын гишүүн болно гэж хэлжсэн гэ тэгээд идэг байхгүй айгу амар ч юм шигтэй нэг бодлоо 95 он штэ. Тэгэхээр би чинь ер нь яг хуу хизээний те нэг юм одоо нийгмийн идэвхтэй гэдэг шиг улс төрийн амбицтай хүн байсан. Тийм ч учраас би чинь тэр 90 хэдэн онд намд ороод явж илаа штэ. Яагаад тэр миний аав өөрөө цусаар нь тийм арчлын цус гүйдэг өөрөө тийм жоохон тийм тэрслүү тийм хүн байсан учраас надад ингэ нөлөөлөөд өнөөдрийн би болгочиход байгаа байхгүй юу. Тэгээс намайг нэг хүн спонсордод пад түлхэж оруулаад үг зааж үг тийм байхгүй. Үндэслэлч байхгүй. Миний нас хүүс хэд вүлээ те. Ардчилсан нам бүлэг фракцуудынхаа толхилцоонд хэр өөрсдийнхөө үзэл санааг тушж гин гэж та харддаг уу? Маш олон бүлэг фракцууд ер нь бол 5 одоо тусдаа айл нийлээл нэг тоон дотор багтаа явж байгаа шүү дээ. Тийм. Тэгэлгүй яг 2000 онд тий одоо 5 нам нэгдснээс бас 25 жилийн хугацаа өнгөрч арга байхгүй социал демократ нам таг нөгөө зүүнний таг муу ан буюу арчлан нам ингээ тий либерал нам ингээ нэгдсэн л дээ. Тэгээ дунд нь ингээ янз бүрийн. Тэгээ өнөөдрийн цаг үеэс эргээд харахад яг хуу бас цухалдтыг. Тэр социал демократ гээд өөрийн тугаа болгоод нам байгуулад явж исэн хүнээс бас тэдний тэр тархинаас тэр социал демократ үзэл баримтал амар гардгүй юм шиг байна. Цухалддаг. Гэхдээ нөгөө үзэл санаа халдвартай. Бас нэг сайхан юм. Түрүү өөрөө үзэл санаа үзэл суртал гэж ярьсан тийм үү? Социализм үед бол үзэл суртлын аргаар хүчээр хүнд тэр үзэл санааг тулгадаг байсан. Одоо манай ардын намч гэсэн стил тэр үзэл суртлын ажлыг хийсээр байна. Нөгөө юу н хаа отох вэ те? Инерц нь хаа отох вэ? Манай ардчлан намын нэг одоо алдаа гим гэх юм. За гим биш юм да яг хийж чаддгүй зүйл гэвэл үзэл суртал байхгүй юу? Уг нь бол энэ үзэл санаагаа үзэл суртлаар ингэж олон нийтэд хүргэж явах хэрэгтэй. Атал тэрийг бол системтэй хийж чаддгүй шүү дээ. Гэхдээ үзэл санаа халдварлтыг. Яриад ах юм бол тэр нь зөв байх аваас хажууд нь сууж байгаа хүн ингээд өөрөө ирэхгүй яг тэрийг ингээд аваад ингээ өөрийн болгоо цаашаа дахиад хүндэд дамжуулдаг байхгүй. Тэр шиг энэ ардчлан нам доторх одоо гол цөм болвол ярих юм байхгүй либерал үзэлтнүүд цөмөн. Тэгэхээр тэр либерал үзэлтнүүд чинь өөрөө ирэхгүй тэр социал демократуудаа өөрийн үзэл санаагаа халдварлуулчихсан аль эрт. Гэхдээ л төөрч явж байгаа хүмүүс өндөө байна. Яг би энэ дээр ямар одоо дүрмэнд өөрчлөлт оруулахыг хүсэж ийн вэ гэвэл энэ чинь нэг дүрм журмал зохицуулна шүү дээ. Өөрөөр одоо бид нар яах вэ те? Альва энэ намаас гарч байгаа шийдвэр за бүр сүлдээ энэ бүлгийн шийдвэр цензурээр орж явах хэрэгтэй. Энэ ардчлан нам гэдэг чинь шатарчдын нам биш те. Одоо юу гэдэг теннисчдийн нам биш учраас үзэл санаа гэдэг ганцхан юм дээр л суурилсан ийм нам учраас тэр үзэл санаа нь байхгүй байх юм бол бид нар юу байгаад яах юм? Юугаараа бид нар хилхилдэж холбогдож явах юм?
гэдэг утгаараа энэ нам гэдэг чинь шал өөр байгаа биз. Тэгээ тэрнээсээ төөрч бодлоод гажаад явчих юм болвол нам тарах хэрэгтэй. Тэгтээ яг хөө тийм юм болохгүй л дээ. Яг гэвэл олонх нь нөгөө үзэл санаандаа бас үнэнч байна. Тэгэхээр тийм дэд зөвлөл юм уу байгуулмаар юм бэлээ. Одоо хяналтын хороо гэдээ байгуулах гэдэг шүү дээ. Хуулиараа. Тэнгүүд хяналтын хорооны доор дэд зөвлөл байгуулад тэгээд тэр дэд зөвлөөр энэ намын бүх шийдвэрүүд орж идэг. Нэгсдээ цензур буюу шүүлтүүрээр энэ гарах гээд байгаа шийдвэр нь нөгөө манай үзэл баримтлалын эсрэг эсхийг шалгаж дүн тавина гэдэг шиг те пас биш гэдэг шиг тэгмээр л юм бэлээ. Тэгж ингэж шахаж гажуутсан бодол төөрөлдөөнийг нь засаж дахиад нөгөө ойлголтоо нэгтгэх энэ ажлыг одоо энэ шинэ намын дарга маань хийх байх гэж. За шинэ намын дарга бүлгийн даргын ажлаа хүлээлгэж өгөө дараагийн бүлгийн даргын сунгаа яригдж байна л да. Танд бүлгийн дарга болох амбиц байгаа юу? Яг хөө аливаа юмд нэг зарчим байх хэрэгтэй. Нэг шалгуур, шаардлага байх хэрэгтэй. Тэрийг бол би юу гэж одоо бүлэг ярьж тогтоохыг бол би мэдэхгүй байна. Гэхдээ шударга усны үүднээс ч тэр юм уу ер нь дэлхийн парламентын бас өөрийнх нь олон улсын нийтлэг жишг гэж байна л да. Seniority гэдэг одоо нэг Ахмад үеэ ингэдэг гэдэг шиг тэрийг барих юм уу? Яах юм гэдгийг ярилцсан. Хэрвээ тэрийг барина гэх юм бол доотлол нь нэгээс дээш удаа сонгогдсон байна гэдэг шалгуурыг тавьж болж байгаа байхгүй. Тэгвэл хэний ямар гэх юм те ямар хідэн дээд сургууль төгссөн эсвэл хідэн хилтэй гэвэл одоо би мё самрагдал явчих л та. Тоглоомоор хэлэхэд тэр бол үндсэн шалгуур биш. Тийм учраас миний бодлоор бол нэг шударга зарчмыг тавих хэрэгтэй. Шалгуурыг. Тэгэл тэр шалгуур нь шударга байхаваас бүгд тэрийгээ дагаад хинч оролцох боломжтой. Магадгүй анх сонгогдсон гэдэг шалгуур байж болохгүй гэж тавьчих юм бол окей. Тэр бол аюу зөв. Хэрвээ нээлттэй ерөөсөө тэр хит сонгогдсноос үл хамааран гэвэл яагаад болохгүй гэж би бас бодно. Гэхдээ аль шударгыг би сонгоно. Зөвхөн одоо өөрөө энэ сонгуульд оролцохын тулд бүх хүнд нээлттэй гэдгийг одоо чичирж бол би дайрахгүй. Тэгэхээр магадгүй нэгээс дээш илүү сонгогдсон хүн нь бас туршлага байна те парламентч хүний гэдэг утгаар. Тэгэхээр шалгуурыг харна. Одоогийн дарга цогт гэрэл таны арчилсан намыг дараагийн сонгуульд авч орох, хөтлж орох сонгогдсон боломжтой яг танд таацсан дүр мөн үү? Яг хөө альва байгууллага улс хүртэлтэй лидерээс асар ихээр хамаардаг. Бараг 50% те лидерээс хамаардаг. Тэгэхээр ямар ч байсан мань хүн бол за мань хүн яг манай намын дарга бол олон жил бизнес хийсэн хүн те. Бизнес хийн гэдэг чинь бас амар юм биш. Айгүй хүнд хүчээр ажил шүү дээ. Би бол энэ нэг бизнес хийх бараг жоохон чадваргүй. Айгүй хэцүү юм билээ. Тэр чинь маш их шаргуу байх хэрэгтэй те. Маш тууштай бүр ингээд нэг юмны араас үхтлээ хөөцөлдөөд ингээд те тэр хүн болгонд бас аягддаг чадвар биш. Би бол арай өөр юмны төлөө гүөхд бэлэн хүн байхгүй юу. Тэрлүү бол би тууштай ингээд чаргууцалтаад чичрээд байхад бэлэн одоо жишээлбэл энэ төсөлийг буруу шударга бус болсон эсхийн араас яг бизнесийн араас бол би бол явж чаддаг хүн биш юм байлээ. Тэгэхээр манай намын даргад бол тэр бол айгүй тийм бас ховор чанар бол байгаа. Тэр чаргуу тууштай бас тэр том бизнесийг бий болгоход хүчин чармайлт гаргасан хүний хувьд энэ намдаа тэр чадвараа зарцуулчих юм болвол болохгүй гэх газар байхгүй гэж бодож байгаа. Гэхдээ мэтгэлцэн дээр би бас хэлсэн л дээ. Ганц хүн гал болдоггүй гэдэг шиг те нэг хүний одоо нөгөө 50% нь яах хэн бүрдүүлэх гэдэг асуудал үүсэн те. Тэгээ тэр 50% зөв байж байж 100% бүрдэж байж сая ялалт ирнэ үү гэхээс биш ганц намын дарга хөөрхий 50% 1000 бүрдүүлээд нөгөө 50% нөхөх бусад факторууд нь ажиллахгүй байвал үр дүнд хүрэхгүй шүү дээ. Айгу амархан байгаа зү. Тэгэхээр мань хүн 50% гаргах байх гэж би итгэж байгаа. Бусад бүх хүчин зүйлс нь маш сайн ажиллаж байж эн чинь амьд организм шүү дээ нам. Гишүүдийн оролцоо хэрэгтэй. Тэр удирдах төвшингийн хүмүүсийн оролцоо хэрэгтэй. Тэдний хүчин чармаалт, effort тий аюулгүй хэрэгтэй. Тэр миний хувьд ч гэсэн энд бол маш их үүрэг ролтой тусалж дэмжиж ажиллана гэж бодож байгаа. Яг тэгвэл очих газар нэг байхгүй. Нөгөө гэрэл амжаагүй явна гэдэг нэг кинон дээр та хамгийн сүүлд тэгдэж штэ. Нэг богоон тааралдаад та хоёр дээр энэ тийм таараал ах юм аа гэнгүүт очих газар нэг үсттэй гэдэг шиг те ингээд бидний чинь энэ Арлсан нам гэдэг энэ малгайн дотор явж байгаа бүх хүний очих газар нэг байхгүй юу? Юу гэвэл ялах. Ялж байж өөрийнхөө үзэл баримтлалыг хэрэгжүүлж байж Монгол улс хөгжинэ гэж л бодоод бид нар яваад байгаа штэ. Тэр очих газар нэг учир бүгд хүчин чармаалт гаргасны үндсэн дээр нам ялна. Тэгэхээр цогтгол дараад бол би итгэж байгаа.
Ингээд бид хоёрын ярилцах цагийн түрээд дуусж байна. Урилгын маань хүлээж авч одоо нам улс төр улсын хурлын төвшөнд болж байгаа процесс үйл явцууд дээр өөрийн байр суурийг илэрхийлсэн танд баярлалаа. За дараагийн үлдсэн 3 жилд одоо парламентын гишүүн байх үүрэгтэй бас нэр төртэй амжилттай ажиллаарай гэж хүсье. За баярлалаа. Маш гоё өрөөлөө нэр төртөөр амжилттай ажиллаа гэдэг чинь маш их олон зүйлийг хэллээ. Урьсанд баярлалаа. За стратеги ярилцлагын ээлж дугаарыг хүлээн авч үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэ удаагийн дугаарын зочноор улсын хурлын гишүүн Баярмаа ажиллалаа.